мембар юу вэ гэж гараад тастал яарч надаа. Яа. Опасан гаргийн өрөө гахаан тороо аддэдэдэж уцхан түүдэй хадаа зарим нөхөд бахуд адад хуцацхан ходоон цуцацхан амдад ангэж юмсар шүлгацхан ухаг арх цаган дэмб гаргийн өглөө дэмб гаргийн өглөө гэсэн сэдвэр дуга өрглөө нэг талын махтан дуулах философик сүрглөө энэ сэдвэр битсэн хуцас өглөө эцгүйцэн орон цай тэрүүгээрээ нөглөө дэмб гаргийн өглөө хөл хөдөлгөөн эс учирч аргач үгүй ядарсан улс нойрон дөгчирч баяр хөлтөө яваа хүн гудамж энэ хов хөвсөг зангид цөм царай нүрэг дэмэн ноо Yo, ажгад цанхаар үүний төлөө үцэг байран ажиж байна гар ядаж байхад үхгэл буулан хурцнаар хүмүүсийн санаа тавих цүл нь наасаар зөрөө дөмөрөх залуугаас үнэрт энэ нүчирсэн арх ялта билээ хэмээн ажил үн энэ тарих охид унжуулн гарих урчиний тэдний мартан зүйл бол гэртэй харих буудлаас гарч яваа охины явдал цаана ядарсан аргач үгүй урчиний цавчаан даахан задарсан хөөрхи ингэ цагаа өнгөрөхи хэрэг юу бидэ сайн бодоод үзчи басан гаргийн өрөө гахаа тураа адил өдөж үзсэн түрдэй хаалаа зарим нөхөд нохот адил хуцацаан ходоон цуцацаан амдал ангиж юмсаа шуркацаан ухаг арх цаган дэм гаргийн өглөө басан гаргийн өрөө гахаа тураа адил өдөж үзсэн түрдэй хаалаа зарим нөхөд нохот адил хуцацаан ходоон цуцацаан амдал ангиж юмсаа шуркацаан ухаг арх цаган дэм гаргийн өглөө ягаад асуутал дэм гаргийн өглөө вэ яг юу байх түүний өмнө басан гаргийн өрөө тэр өдөр маргааш шиг матах хүмүүс доороо бодолтой нүхээс өрийг мэдгүй гахан тороо эрдэм номоо эрмэлзэхгүй эхэмлэхэн шоу эрээс үсгэн юу билээ атэти боову дороо бодолт тунгууд үгийн минэс тоову инсак гэчүүдэй хэгийн ахан дүүдэй пистако түүний гойлог бол шууд утгаарн зүвтгаарн нүүний кайч гаарн энэ хивээр байвал бидэн даалг ирээдүй хэдий болтол ингэж байх в цээр ирээдүй ганц өдрийн цугааг амдрал болгосон дээрээ гарцаагүй нас дараа дойлхон нээрээ чи бүрийг шагаад бай гэж боовч хамаа заяа гаюу гингүй сайхан амдарч болох шүтэ бистака арих уу гэж ажилд ихэж байгаа юм байна нэцэг гэхэн зовлон мэдэхгүй амдар сайхан байна тэцгээхэн тэднийг бодосоо гэж энэ сэдвийг сүхлөө сэтгэл дэлхий сэтүн бин би брагийн өглөө басан гаргийн өрөө гахаа тураа эдэл эдэж уцаа түндэй хаалаа зарим нөхөд нохот адил хуцацаан ходоон цуцацаан амдар ангиж юмсаа шуркацаан ухаг арх цаган дэм брагийн өглөө басан гаргийн өрөө гахаа тураа эдэл эдэж уцаа түндэй хаалаа зарим нөхөд нохот адил хуцацаан ходон цуцацаан, амдэрэ ингэж юмсаа шутацаан ухаа цаган дэм гаргийн өглөө